Их цэсэг тавих. Баярлалаа. Энэ Чикагогийн киноны цэсүр авралтын аль бүх стандартт нийцсэн байна гэдэг юм заалт байна. Энэ үнийг энэ гадаад яам дээр их олон жил нэг гадаад паспортын асуудал эргэдэж шийдэгдэхгүй яваад байгаа. Энэ хугацаанд гарч ирсэн маргаанууд чадан чадахгүй гэж ирсэн зүйлүүд тэр өөрөө олон улсын хэмжээний хариуцлын хооронд байгуулсан гэрээгээ одоо болт бид нар биелүүлэхгүй асуудалд ороод яваад байгаа энэ төргээд юмнууд энэ төр байдгийм аа. Энэ нь тэр стандарттай холбоотой. Тэгэхээр энэ нэг их нарийн гаргаж авахгүй бол нэг сайд гараад гарч ирэл өөрснөө дураараа энэ паспортын дээр ийм байх хэрэгтэй, тэр васан дээр ийм байх ёсгүй гэдэг ингээд бид үнэ нэг цаана их олон тийм янз бүрийн ашиг сонирхлууд хэдэн жил өргөлж явж ирлээ гэж бодож байна. Би Монголын компани байгуулсан гэрээний дахин хийж гэрээнийхээ дагуу хийж чадахгүй байгаа ажлын мэдээд цолонгийн одоо олон удаа засгийн газар дээр шуухтай ажилласан учраас энэний зориуд анхаарч хэлж байгаа. Тэгэхээр энэ үнийг нэг мөсөн өөрснөө олон янзын тийм санал онл гаргалгүй яг л тэр конвенцэд юу гэж байгаа тэр шаардлагаа хангасан байдгаар зохицуулахгүй бол цаашдаа хүн болгон дураараа шаардлага тавиад ингээд ажиллаа удаагаад байдгийн болоороо гэж хэлэх гэж байна. Нэгдүгээр хоёрт юу байгаа ч дараа ажлын хэсгийн гишүүд юм асуугаад юм хэлээд яваад байх. Нэгэнт ажлын хэсэг дээр ярьсан бол санал хураалгаад явахгүй чи асуулт хариулт байдгүйг та түрүүн хэлсэн байхаа. Санал хэлдэг гэдэг. Аль нэг ажлын хэсгийн гишүүн асуугаад нэг нь үг хэлээл нөгөөх нь хариуллал ингээд яваад байх юм аа. Нэг тэгээ өрмөр байна. За.